өргөн хүрээтэй зохион байгуулагдаж байна. Айл өрхөө иргэн бүрээс эхлээд албан байгууллага аж ахуй нэгж бүр өөр өөрийн онцлогтойгоор тэмдэглэн өнгөрүүлж байна. Монгол Ардын Хувьсгал намын зүгээс ч мөн энэ өдрийг хүүхэд багчуудаан баярлуулан өнгөрүүллээ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулсан Монгол Ардын Хувьсгал намаас хүүхэд багчуудаа баярын мэндийг бэлгийн хамтар гүйцсэн юм а. Тус намын хувьд улс их орныхон сайн сайхан шинжилтийн төлөө хүүхдгийг ивлүүлсэн. Монгол Ардын Хувьсгал намаас хэрэгжүүлж байгаа нийгмийн цогц бодлогыг нэгэлэн хэсэгт нь их орны ирээдүй болсон хүүхэд залуусын асуудал тусгагдсан байдаг. Энэ ч үднээс тус намын зүгээс хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр хүүхэд багчуудаа энхүү баярлуулсан юм а. Энэ өдөр Монгол улсын 3 дахь ерөнхийлөгчийн ерөнхийдөө Монгол Ардын Хувьсгалын дараа инхөө ярд даргын маань төрсөн өдөр болдог. Жил болгон төрсөн өдрөөр хүүхдүүдэд хүлээж авч хүүхдийг баярлуулж Монгол орон даяар хүүхдийн баярын өдөр болгож тэмдэглэхэд инхөө даргын маань зохион байгуулсан ажил хүрдүнд хүрч улам жил боллоо ирсэн. За түүний үргэлжил бол бид өнөөдөр тэмдэглэж байна. Харамсалтай нь Ихэ дарман өнөөдөр ийм байдлын тийм таатай биш байгаа учраас ирж амжсангүй өнөөдөр бол өөрийн биеэр ирж өөрийнхөө төрсөн өдрөө үр хүүхдтэйгээ багчуудтайгаа хамтар тэмдэглэх гэсэн хүсэлтэй байсан боловч амжсангүй тэр үеийн өмнөөс уучлаарай. Гэхдээ Ихэ даргынхаа мэндийг дамжуулъя. Энэ удаа тус намын зүгээс 100 орчим хүүхдийг баярлуулсан, цаашид намын бодлого үйл ажиллагаа ирээдүйн үдэл болсон хүүхэд багчуудаа хандсан томтой алхмуудыг хийж хэрэгжүүлж байх болно гэдгийг энэ үеэр мөн онцлсан юм аа.